За өнгөрсөн 4 сарын 30-ны өдөр NSC Korea гэдэг холбооны бодибилдинг фитнесийн тэмцээн болж өнгөрсөн. Тэгээд манай Монгол баг тамирчид бас орсон байгаа. Тэнд бас манай найз нар байсан. Тэгээд найз нарыгаа очиж үзэнгээ салхилаад тэгээд драйвинг очсон байгаамаа. Тэгээд тэмцээний ардл ер нь нэг юм л байд юм дөө. Энэ үний темка гинэ. Манай найз байгаа тэгээд бас позыг янз бүр байдаг. Нилээд бас тэмцээнд орсон. За ингээд бөөндөө зураг авах болсон. За энэ хамгийн ихний англи маань болохоор Gin Fitness модель гэдэг англи байгаа. За энэ англи маань болохоор Монгол 2 залуу орсон. За энэ хүү английн тухайд ярих юм бол илүү том булчин гэхээсээ илүү ер нь бич дээр ч гэх юм уу энгийн ер нь гой биетэй залуучууд ер нь ямар байвал зүгээр юм бэ? Джинстэй ер нь хамгийн тохирсон биений хэлбэрийг үздэг. За дараагийн англи маань болохоор за эрэгтэй джинстэй английн эмэгтэй хувилбар гэж ойлгож болно. Мөн адил хэд том булчин гэхээсээ илүү биений баланс болон тайзан дээр өөрийгөө авч байгаа байдал булчин болон өөрийн балансыг хэр үзүүлж байгаагаас хамаарч шагналаа өгдөг. За энэ хүү англи маань болохоор манай Монгол тамирчин Оги нэгт орж төрүүлсэн байгаа. За тэгээд Огидо баяр хүргэе. За үүний дараагаар англи нь болохоор бодибилдингийн англи байсан. Бодибилдингийн англи гэдэг нь хамгийн том булчинтай гэж хэлбэруулдаг англи гэж ойлгож болно. За дараагийн англи маань болохоор classic pitch гэдэг англи байсан. Энд манай Монгол 3 тамирчин орсон байсан. За men's pitch-ийн шагнал гардуулж байгаа явцыг харуулж байна. За энэ хүү англи манаас 3 монгол тамирчин орсноос 2 дугаар байранд одоо шагнал гардуулах үеийг харж байна. За мөн 1-р харийг манай монгол тамирчин авсан гэж санаж байна. За тэгээд шагнал гардуулж байгаа хүний болохоор манаас монгол тамирчин өнгөрсөн жилийн тэмцээний бас 1-р байр про картын эзэн болж исэн. За Мөнө гэдэг залуу байгаа мөн нэгэд. За би бас өмнө жилийн тэмцээнд орж исэн үеийн бичлэгийг энд тавьж байна. За ерөөхдөө men's pitch гэдэг маань болохоор за хөлийг харахаасаа илүү яг нэг цээжин биеийн гурвалжин байдал тэгээд булчингийн ялгарл гих зүйлүүдийг ерөөхдөө хардаг гэж ойлгож байна. За men's pitch дотроо бас ангилалтай байдаг. Beginner болон novice, master, short, tall гэдэг одоо өндөр болон биеийн нас ингэж хамааруулаад ялгчдаг байгаа. За энэ хүү тамирчны хувьд бас монгол тамирчин, за харьцангуй бас залуу тамирчин, түмэн насцсан гэдэг тамирчин байгаамаа. За та бүхэн харах юм бол одоо харьцуулсан поз барьж байгааг харж байна. За манай тамирчин поз байгаа. Цагаан шорт өмссөн маань түмэн нас тамирчин. За тэгээд шагнал гардуулах хүчийг та бүхэн харж байна. За энэ хүү тамирчин маань тэгээд 2 дугаар байранд орсон байгаа. Өмнө нь болохоор Солонгос болж исэн Монгол тэмцээнд бас төрүүлж ясан. За ерөөхдөө ингээд энэ тэмцээний тэмцээнүүдийг очиод үзэж байхаар Монгол тамирчид ер нь Солонгост хийдэг бодибилдингээр хичээлдэг монгол залуучийг ер нь бүгдийг ингээд танихаар болох юм байлээ. За үүний дараагаар болохоор Пекиний англи байсан. За Пекиний английн шагналыг бас манай монгол тамирчин нодон жилийн бас шагнал байрын эзэн шагнал гардуулж байна. За эмэгтэйчүүдийн яг одоо тэмцээнийг болохоор сайн үзэж чадаагүй болохоор яг зөв үдсэн хэсгүүдээ би болохоор та бүхэнд тавьж үзүүлье. За энэ хүү тамирчин маань болохоор бас монгол тамирчин байгаа. За дөрөвний одоо леггинс өмсч тэмцээнд оролцож ирсэн бол одоо Пекиний өмсөд оролцож байна. За ерөнхийдөө нэг тэмцээнд бэлдээд орохдоо янз янзын бас өөртөө тохирсон гэж бодож байгаа тэр төрөлтөө өрсөлдөж болдог. За та бүхэн харах юм бол Солонгос тамирчтай манай монгол тамирчин голдон зогсож байгааг харж болно. За ерөнхийдөө насны хувьд болохоор янз бүрийн насны нэлээдэн хүүхд төрүүлсэн тийм хүмүүс ч бас байсан. Гэхдээ бүх тэр зүйлсийг одоо хүмүүсийг алмааруулж чадчихсэн нь бол үнэхээр гайхамшигтай байсан. За эмэгтэйчүүдийн хувьд болохоор эрэгтэйчүүдээс илүүтэйгээр яалчгүй нэг хүүхэд төрүүлэн
Тэгэл биеийн байдал гэдэг юм уу одоо илүү их арчилгаа шаарддаг юм шиг санагддаг. Тэгээ би олон юм гарч байгаа бикини ангиллыг цэцгэн үү. За тэгээ энэхүү холбооны энэхүү тэмцээнийг бол яалчгүй нэг хүнийг дурдахгүй өнгөрөөж болохгүй. За энэ хүн маань болохоор тамирчин, за тухайн холбооны гишүүн, шүүгч, болрогч манайгаа. За тэгээд өмнө жил бас Монгол тамирчдаа бэлдээд оруулж ирсэн бол энэ жилч бас бүр өнөр өтгөн болоод нийт 9 тамирчин орсноос за 2 про карт, 5 мөнгө, 3 хүрэл, 5 топ байрыг эзэлж маш амжилттай оролцсон. За тэгээд энэ хүү тамирчдаа үзээд бид нэр ямарсан зүйлтэй уулзаад хоолндоо ороод тэгээд зураг татуулаад явцгаасан байгаа. За тэгээд би ямар ч өөрт байгаа бичлэгүүдээр энэ хүү бичлэгийг бүтээлээ. Тэгээд орж тайлбарлаж чадаагүй хүмүүс байсан бол уучлаарай. За тэгээд үзсэн та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.